Эё юу яцгаана? Бичлэг эхлэхээс өмнө хэдэн юм сануулаад хэлчихье. Энэ бичлэгэн дээр миний яриа үнэндээ бараг сонсогдоогүй. Тийм болохоор утасных нь дуугаа багасгаад энэ видеог маань үзэж болно. Эсвэл утасных нь дуугаа чангалаад миний яриаг арай ч үгүй сонсож болно. Тэгээд түүнээс гадна би энэ бичлэгний хийсний учир нь бол giveaway болсон. Ийм 2025 оны 2 2 дугаар сарын 24-ний пүрэв гарагт үгүй ер нь нэг дэх өдөр орой 10 цагт. Тэгээд би тэр giveaway-нд оролцоод юмыг яаж мэдэх вэ, хожиж магадгүй гэж бодоод нан видео асаасан. Хэрвээ хожсон бол би баярлалаа ч бод энэ видеогоо өөр аймар хүлээлттэйгээр тавина те. Тэгээ гэж бодож байсан. Тэгэхдээ яг хуу энэ удаад миний нэр сонгогдоогүй. Яг хуу дараагийн удаа сонгогдоно гэж бодож байгаа. Тэгээд дахиж юу нөө Eternal ахын live-уудыг ер нь үзэх юм билээ. Би яг уу TikTok дээр юу хийж байгаад олсон. Юу гэдэг билээ. Би нөгөө live хийж байгаад ингээд зүгээр ингээ YouTube үздэг live хийж байсан чинь олчихсон. Тэгээд олохоор нь үзчихсэн чинь giveaway-тэй шүү гэхээр нь үзчихсэн чинь тэгээд giveaway нь юу болохыг би олж мэдсэн. Тэгээд за үлдсэнийг та хэд өөртөө үзэхгүй дөө. За тэгээ амжилт. Би Fruit Not Fire бэлдээтэй заа. Yo guys. Giveaway болж байна энд. Тэгэхээр би бас юугаараа тутах уу гэж giveaway нь олохоор За та нар энэний яатсан байна ингээ видеогоо дундуур нь өрсөлдөж байгаа шүү дээ одоо энэний та нар. Одоо энэний төлөө Яг одоо энийг авахыг хүсэж байгаа хүмүүс байна уу? Учир нь яг одоо giveaway эхлэж байна. Яг одоо эхлэж байна. Би хүмүүсийнхаа нэрийг авцсан. Хүмүүсүүдийн нэр авсан. Яа, миний нэр ч дунд. Хүмүүсийнхаа нэрийг авцсан. 100000 хүн аль хэзээний нэрээ өгсөн байна энд. Нийт 100000 хүн нэрээ өгсөн байна. Fruit Notifier-ыг авахыг хүсэж байгаа хүмүүс байна уу? Энийг авчих юм бол та нар яадаг вэ гэхээр цаг тутамд жимс төрнө. Амралтын өдөр 45 минут хүртэл тутамд жимс төрнө. За тэгээд очоод тэгээд жимс аваад тэгээд нөгөө очоод авсан жимс нь юу байдаг гэлээ? Мэдээж Rocket. Асаа Dragon авах боломжтой би гэхдээ одоохондоо Dragon аваагүй. Би гэхдээ угаасаа нэг grind хийгээгүй. Ороод ир буцаа ороод ир come back. Come back to me. Come back to me. Come back to me. Come back to me. Над руу буцаа өрөөд ир. Буцаа наашаа ороод ирээ. Одоо буцаа ороод ир азтайгаа тодруулъя. Наашаа буцаа ороод ир. Йоо, ороод ир. Ороод ир. Бүгд хүрээд ир. Бүгд буцаа ороод ирээ. Одоо Fruit Not Fire-ийнхаа эзнийг шалгаруулъя. Наашаа буцаа ороод ирээ. За би хэлсэн шүү мааха. Та нар өөрсдөө ч гэсэн YouTube-ээ эхлүүлээд хэдэн контент хийгээд бас нэг live хийх юм уу эсвэл зөвхөн YouTube-ээ хийх юм уу яа би чадах ядахаараа чадхаас чадахгүй хүртэл бүгдийг дэмжиж өгнө заяа. За. Тийм болохоор гараад ир. Одоо гараад ир. Одоо болсон. Одоо маа монголчуудын YouTube-ээ хийх эрүү эхэлсэн мааха. Тийм болохоор бүгд гараад ир. Ахын чадхаас чадахгүй хүртлээ та нарыг аль болох дэмжихийг бодно заяа. Тийм болохоор YouTube эхлүүлээд тэрэн дээр контент хийгээд stream хийдэг болоод ямар нэг юм хийдэг болоод дараа нь надад холбогдоорой за. Ахын чадхаас чадахгүй хүртэл бүгдэнгийг хийж яаж одоо Ойлгосноо? Надаа тэр нь сайн. Би та нарт бүгдэнд чинь хэлж байгаа шүү. Бүгдэнд чинь. Хэрвээ чи өөрийгөө хэзээ нэгэн цагт YouTube хийгээд гарч ирнэ гэж бодож л байгаа бол тэгээд яг тэр цаг хийсэн цагт гараад ирээ заяа. Ах нь ямар ч үед би байж л байна. Би байж л байна. Би та нараас урвахгүй. Би хийгээд эхэлсэн. Яг одоохондоо муу бичлэгтэй л. 600 к sub хүрнэ үү? 1 сая sub хүрнэ үү? Томгүй утсаараа Хэдэн sub хүрнэ үү хамаагүй. Би аль болох та нарыг бүгднийг чинь дэмжих гээд үзье. За. За одоо азтайгаа шалгаруулъя. гэсэн сэтгэл зүрх байна. Азтайгаа шалгаруулъя. Азтайгаа шалгарахдаа бэлэн үү? Манай азтайгаа байна уу? За манай боодууд ажиллаа бид дээр. Азтайгаас Fruit Not Fire авахдаа бэлдээрэй. За тэгээд Бэлэн бай. Уурлаад гарахууд нь жоохон байж байгаараа гарахаа заяа. За эхлэе 3 2 Энэ ч гоё guys. Let's go! Энэ ч аймар гоё guy байна. Yeah. Тэгээд видео бол хийгээд эхэлсэн байгаа. За азтайгууд. Азтангууд маань азтангууд маань тодорлоо. За, азтангууд тодорсон. За, тэгээд нэр чинь сонгогдоогүй бол дараагийн удаад нь амжилт хүсье. За, ах нь өдөр болон giveaway хий. Тэгээд хэрвээ энэ удаад нэр чинь сонгогдоогүй яагаагүй бол манайхан битгий уурлаарай. Би дараагийн удаад та нарыг заавал оруулна за юу. Дараагийн удаа гэж байгаа. Окей? Дараагийн удаа гэж байгаа. Өнөөдөр биш ээ гэхэд маргааш биш ээ гэхэд нөгөөдөр биш ээ гэхэд 7 хоногийн дараа гэхэд чи ямар нэгэн parent fruit-тэй болж л таарна. За. Эсвэл ямар нэгэн gap pass-тай. Окей? Окей, ерөнхийдөө бол За, 30 хүн сонгосон байгаа. Эндээс ингээ 30 хүн байгаа. За, тэгээ 30 хүн байгаа. Нэрүүдийг харж байгаа, username бичсэн хүмүүсийг аваад username бичээгүй хүмүүс нь хасаад хасаа явчихна. За, эхлэе. За, энэ username бичсэн байна. За, дахиад дүн дүн. Йоо, гэхдээ миний нэр username бичсэн байна. Янда байна. Username бичээгүй хүмүүс биш бол солио явчихна. За, асуудалгүй. Дөрөн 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 багийг гэнэ. За, чанал болж байгаа. Rice гэнэ. Энэ Ruse үү? Энэ Ruse наач штэ ой. Rice гэх шиг энэ Ruse наач штэ ой. Ой та энэ надаа Ruse username бичээгүй, I'm sorry. Username бичээгүй. Ингээ хасагдаж байгаа шүү. За, автоматар. Тэгээ дараагийн хүн шууд автоматар сонгогдоно штэ. Эги агент. За, Эги агент гэдэг хүн байна. Баярмаа үлзий Чималу Чи малу гэнэ. Бай. Бай бай. Шууд хасагдсан. Эги агент сонгосон 12 86 лол. За, 12 86 лол гэж байна. Сон Гоку гэнэ. Йоо. Ямар аймар username-тэй юм бэ? За, өөр юм байна. Wolfgang. Оо, Wolfgang наач. Wolfgang наач. Та Wolfgang юу вэ? Never энэ зарим хүмүүс энэ giveaway байнга аймар идэвхтэй оролцоо. Жишээ нь энэ N4Y гэдэг миний мэдэхийн бараг 10 хэдэн giveaway-д орж байгаа хаа. Тийм үү. Хэдүүлээ 20. За, өөр юм байна. За, username бичээгүй хүмүүсээ би шууд автоматар хасаад явчихна. Тэгээ шууд next гээд оруулах уу? Дүн дүн. Хай гэнэ яа на хай хай хай. Хай хай, I'm sorry. Хай хай. You left me. Аз жаргалыг оруулсан байна. Steve Торт гэнэ яана. You have нэг ширхэг торт. You have нэг ширхэг торт. Бэлэгт бэк гэнэ. Окей. И И Жак Жак сайн уу ах гоё шүү гэнэ. Баярлалаа. Бай бай. Аа, Жавжин дулам лодой. Өөр. Заяа хувь. Тэгээ бараг миний нэр байна. За, Заяа хувь байна. I am Supra. SNS бас миний мэдэхийн бараг 4 5 giveaway оролцож байгаа шүү. Лавга анхлаа аним гэнэ. Наруто. Аа, Supra те. Supra-гийн дараа хэн байна? Ганзо Ганзо. Rip скр. Скр. Noob to Pro гэнэ. Pro Killer гэдэг хүн байна. Pain Berserkers доогуур зураасан. Дүн дүн мандуул гана. Харж байсан санагдав. За, тэгээд анар. За, тэгээд амгалан амгаа Инаш Инаш араа бас миний мэдэхийн 4 5 giveaway-д орсон шүү хэрэм гэнэ. You left me Shadow Primer бас миний мэдэхийн 2 giveaway-д орсон. Rip Zenitsu анх удаа гарч байна. Тэлмэн Темка Gods 69 гэнэ. Алтан гэрэл дэлгэр далай. За, ингээ болчих шиг боллоо доо манайхаа. Your favorite Mikui. Wow. Хоёр дахь giveaway-д оролцож байна. Тэгээ хамгийн сүүлийнх нь тэгшээ гэдэг хүн байлаа. За, болсон. 30 хүн маань сонгогдчихлоо. За, тэгээ энэ удаа та нарын сонгогдоогүй бол намайг үнэхээр уучлаарай. Дараагийн удаад чи амжилт хүсье. Маргааш гэж байгаа, нөгөөдөр гэж байгаа, нөгөөдөр маргааш гэж байгаа. Окей. Тийм болохоор дараагийн удаад нь амжилт хүсье. За тэгээд одоо сайхан амраарай. За юу. За, тэгээд энэ нэр нь орсон хүмүүс юм уу? Эсвэл бол таньдаг хүн чинь нэр нь орсон байвал тэгээд энэ хүндээ амжилт хүсээрэй. За, тэгээд энд орсон бүх хүмүүстээ амжилт гэж биччихээд тэгээд нэг сүүлийн удаа нэг гоё юм биччихээ гарчаарай. Тэгэхгүй нэг П А U А я ёстой нөгөө түрүүнийг хэлсэн те Ф Г Д Я Ч Л өөр юу ямар хараал явагдаад. Өнөөдрийн видео бол ийм байлаа. Хэрвээ намайг энэ YouTuber ах таарах юм бол би ингээ YouTube сувагтай. Тэр нь дэмжин тэд нар гэдээсэн үү та гэж. Тийм, за тэгээд зөвхөн видео хийдэг төрлийн. Аа. Яг гол нь 50 sub хүрчвэл live бид нар stream хиймээр л live ч хийж магадгүй. За тэгээд James Ella, peace.